төмөр замын тэврээр 2014 онд түүхэнд хамгийн өндөр буюу 21 сая тонн ачаа тэрвэрлэж байжээ. Гэсэн хэдий ч өнгөрсөн онд төмөр замын тэврийн ачаа эргэлт нэлээд багассан. Иймээс Улаанбаатар төмөр замаас транзит тэврийг нэмэгдүүлэхээр ажиллаж байгаа юм байна. За энэ оны 1-р улирлын байдлаар төмөр замын тэврээр нийт 4,437,900 тонн ачаа 360,000 зорчиг тэрвэрлжээ. Энэ нь өмнөх оныхоос 6.9% өссөн үзүүлэлт юм а. Хэдийгээр ачаа эргэлт тэмч сайн өсөөгүй ч Улаанбаатар төмөр замаас транзит тэврийг нэмэгдүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Бид энэ жил транзит тэврийг нэмэгдүүлэх юм бодлогоор ажиллана. 3 сая тонн явжсэн транзитыг ер нь 5 сая тонн хүргэх бас нэр төрлийн ашруулах юм бодолтой байна. Түүхийн нефтийг Монголоор дамжуул тээвэрлэх бодолтой байна. Шингэрүүлсэн хий одоо тээвэрлэх бодолтой байна. За мэдээж их хэмжээний хүнсний бүтээгдэхүүн контейнерийн төрлийн ачаануудыг тээвэрлэх юм бодолтой байгаа. Тэгэхээр Улаанбаатар төмөр зам ийм нэр төрлийн ачааг илүү тээвэрлэх юм бол үр ашигын сайжирна гэж ингэж бодож байгаа. 2014 он төмөр замын тээврээр Монгол улс анх удаа 21 сая тонн ачаа тээвэрлэж байсан бол өнгөрсөн онд буюу 2015 онд 17-19 сая тонн ачаа тээвэрлсэн. Мөн төмөр замаар зорчих иргэдийнтэй 15% буурч орлого нь 30 тэрбумаар тасалдаад байсан. Тэгээд төмөр замын ачаа эргэлт багассан хамгийн том шалтгаан нь Монгол улс дотоод цэм шихан үйлдвэрүүдтэй болсон нь барилгын бараа ачаа эргэлт 700 орчим мянган тонноор багасгад хүргэсэн байна. За ямар ч байсан Улаанбаатар төмөр замаас транзит тээврийг нэмэгдүүлэх ажиллаж байгаа юм байна. Инснээр төмөр замын ачаа тээвэр нэмэгдэнэ гэж үзэж байгаа юм аа.